Hi guys, за би энэ reel ээр юу хийх вэ гэхээр манайх монитогийнхаа том бэлгийг солилцсон. Тэгээд надад ямар бэлэг ирснийг та нарт би харуулъя. Би уулнаас нь гаргацсан байгаа шүү дээ. За, хамгийн эхний бэлэг бол ийм үзэг байна. Энэ хар өнгөтэйсэн заяа. Би хар бичээд үзье. Хар өнгөтэй. Дараагийн бэлэг гэхээр энэ ийм амар бүгэж юм уу, ямар нэг юм бэлэг шиг харагдсан. Гэхдээ энэ дотор миний айдаг амтандаа зүйл байгаа. 3 2 1. Ийм. Энэ амар эмийлэг. Гэхдээ яг за нэг иймэрхүү бэлэг байсан. Ийм хэсэгтэй бэлэгтэй, би ийм зүгэнс бүр амар айдаг болохоор би авзаагаад байна. Тэгээд ийм бэлэг. Дараагийн бэлэг бол ийм хоёр хос ийм хөөрхөн хавцаар ингээм хөөрхөн харагдсан надад. Одоо энийг аваад эндээ ингэж тэгээд эндээ ингэж зүгээд энийг сайхан боочлаа. Ингээд зүсүүлээ. Дараагийн бэлэг бол ийм байна. Ийм хөөрхөн цэцэг тань ногоон юутайгаа ийм тад ягаан, энэ бүдэг ягаан шар ийм хатуу юутай байсан. Дараагийн бэлэг вэ? Дараагийн бэлэг бол энэ байна. Ийм. I love Mongolia гэсэн байгаа. Тэгээд энэ тэмдэглэлийн дэвтэр бисээ бичсэн юм. Одоо ингэнгүүт энэ дээр ингээд юм бичсэн юм, наагаад бичсэн ингээд юм. Бай, одоо энэ чинь нөгөө юм хар өнгөтэй байхгүй юу? Хар өнгөтэйсэн саяны үзэг. Ийм бэлэг байсан. Тэгээ миний муу хамгийн юу бэлэг, манайх юм эргэлсэн маягаар бэлэг монитор байсан байхгүй. Тэгээд надад монитын бэлэг өгөх нөгөө 3 хоногийн хямдхан 2000-ын бэлгээр ийм хөөрхөн стикер өгсөн. Тэр энэ стикер ашиглаад би энэ дээр хөөрхөн ингээд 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 наацсан байгаа. Тийм хөөрхөн харагдаж байгаа. Тэгээ ингээд миний хамгийн гоё best бэлэг байсан гэж би бодож байгаа. Тэгээд ийм байна. Дараагийн reel ээр уулзъя. Баяртай.